Pardon. Bon. Bon. За сайн байна уу? Би арай тавтам орил. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Сайн сууж байна уу? Сайн сууж байна. За Монгол их орноо сонир сайхан юу вэ? Монгол их орноор бол сайхан үйл болж байна. Сайн нэг хэд хоног жоохон хөдөрч байгаад одоо бол цагаар сайхан болж байна. Шинэ жил ойрцсон байна. Байгуулгууд, хой хүмүүс хүүч оноо өгөхдөж шинэ оноо өгөх ийм ажил явагдаж байна гэж үнсэндээ хэлж болно. Нэг хүүч оноо өгч нэг шинэ оноо өгөх ийм л үг цаг үе болж байна да. Юу нэ одоо өөрөө хідүүлээ ярьж байна. Би дид консул техник ажилтнтайгаа ингээд 3 ам бүл өнөөдөр хүрэлцээрлээ. Өчигдөргөн одоо манай би аарад бас шинэ жилийн уур амьсгал эхнээсээ эхэлж байна. Тэгээ ингээд та би аарад тавтаа морил ингээд би аарынхаа монголчуудад хандаж юу гэж хэлмээр байна? Одоо шинэ оны босгон дээр хүрэлцэн ирж байгаа учраас өнгөрсөн онд хүрсэн та бүхний олсон амжилт хувийн болон одоо хүүхний хийгээд одоо энд байгаа нийт монголчуудын хүрсэн амжилтаа баттгаж эх ондоо ирүүлэн хаз жаргалтай сайн сайхан бахыг ирүүлэг дэвшүүлье. Тэгээд эх оноос ерөнхий Сан Франциско хотод Монгол улсын ерөнхий консулын газар нэгдэж байгаа. Тэгээд эх оны ихэр ихэд үйл ажиллагаа жигдрээ явчих уу хаа. Тэгээд бид монголчуудаа илүү одоо тулж дутна ажиллах болно гэсэн юм бодол байна. За танд их баярлалаа. Evet.